Хүний нүд хэдэн өнгийг ялгаж харж чаддаг юм бол? Мэдээж одоо нэг зүйлийг харахад хүн болгон янз бүрийн өнгөөр харна л даа. Гэхдээ мэдээж төстэй л харна. Тэгэхээр энэ болгоны нийлбэрийг эрдэмтэд судалж байгаад хүн ер нь нэг 10 сая орчим өнгийг ялан харж чаддаг гэдэг судалгаа байдаг юм байна. Тэгэхээр би бол яг хэдэн өнгө ялгаж харж чаддаг бол мэдэхгүй л дээ. За ямар ч тач жилд бол 365 хоног байдаг. 365 хоногийн өдөр болгон бол энэ бол өөр өнгө. Тэр ч байтугай бүр дотор нь задлж болно шүү дээ. 365 хоногт бол гэдэг чинь өөрөө 31 сая секунд гэсэн үг юм. Тэгэхээр бид нар секунд секундээр бидний одоо тэр зан төлөв байдал маань, тэ сэтгэл санаа маань өөрчлөгдөж байдаг. Тэгэхээр 31 сая өнгийн бас ингээд сэтгэл санааны байдалтай, баяртай байна, гунигтай, аз жаргалтай, заримдаа уур хэмнэлтэй, бүр стресстэй ч юм уу те. Тэгэхээр нэгэнт бид нар одоо ийм цахим орчинд маш их цагийг өнгөрүүлдэг болсон болохоор энэ цахим орчныг гоё тэр эерэг өнгөөр, сэтгэл санааны тэр эерэг өнгөөр дүүргэцгээе гэж уриалж байна. Яг гэвэл энэ цахим орчин маань бидний тэр 31 секундын овоо хэдэн сая секунд, 31 сая секундын овоо хэдэн сая секундыг аваад байгаа учраас энд бид нар өөрсдөө оролцохдоо гоё эерэг өнгөөр, тэр сэтгэл санааны гоё эерэг өнгөөрөө оролцоцгооё. Тэгэх юм бол бид нар өөрсдийн амьдралаар тэр энэ цахим ертөнцөөр тэр их гоё эерэг өнгөтэй болгоно гэж бодож байна. Та бүхэн маань надтай санал нийлнэ гэдэгт итгэлтэй байна. Соёл танаас эхэлнэ.